Муухай хараагүй шүү дээ. Угнаа. Та дүүч надад нэг таалагдахгүй байгаа юм. Яагаад байгаа юм бэ, Сөхөө гшөөн? Чи ч гэсэн Зүхээ руугаа муухай хараад байгаа юм уу? Би зүгээр л шүү байж л шүү дээ. Байгаагаараа л шүү дээ хаа. Мань дүүгийн чинь нэг ганц цогцох уу? Сөхөө гшөөн яах гээд байгаа юм бэ? Гайл удаа шүү энэ бацаанаар. Дараа нь цогтөг өгтөг зүр гай. Гшөөн. Миний утсанд чи манж байгаа шалгачих уу? Чи өөрөө л мэддэг гшөөн. Бүр гар цаатаад ах юм аа. Нэг юм жижиг юм гаргуул тэр дээр дөрвөлөр босчихгүй гшөөн. Миний яавал гэж. Заас цогш. Зүгээр ийш уулзах яа. Хаашир. Цаахан дүү яагаад байгаа юм бэ? Яасан бэ хаа? Чи охин руу яаж хараад байгаа? Яаж харсан? Аа? Яаж хараад байгаа юм бэ чи? Аа. Сөхөө гшөөн манусын хэлийг ойлгохгүй шүү дээ. Одоо болчихоо гшөөн. Йоо. Яагаад ингэ байгаа? Яагаад ингэ байгаа юм бэ? Аа? Яагаад ингэ байгаа юм бэ чи? Хэлтэй яагаад ингэ байгаа юм бэ чи? Самсаг гар манад орж ирсэн миний гэрт намайг зохихгүй бүр инээ төрөөдөд төхөө. Тод юу гэдэг байгаа юм бэ? Би яаж хэлцээд байгаа юм бэ чи? Ой. Ой. Яаж яад юм? Дундаа ороод байгаа. Уг ногш. Нэг нэгээрээ тавилцах юм уу?